Хэвлээ хоёр баг эхний тоглолтон дээр 3-1 харьцаатайгаар Минтернет хувь буулгаа авсан байгаа. За, Эрдэнэ тулгууны довтолгоо Энхнарангийн алалдын гарт гарт хамгаалтанд орсонгүй. Энхнарангийн хоёр дахь давалт. За, цуцхан довтолгоо хамгаалтаас орж байгаа юм байна. Орол хэсэг дээр Синклер довтолгоогоо гүйцэтгэнэ. Халин зээг довтолгоо. За, мөнгөнийхөө дор орсон. Баянжаргалын давалт. Ардуулахад Эрикагийн довтолгоо явсан, содруулаад алдлаа. Давтаа гүйцэтгэлээ. Эрикагийн довтолгоо хоёр алтар содруулсан. Сэрэг довтолгоонд Булгаагийн довтолгоо явлаа. Хурдтай холболт юм аа дөрөв дээр. Нарангоогийн хамгаалтаас тоглолт үргэлжиллээ. Холбогчийн хууралт. Дахиад хууралт явуулах гэж үзсэн үү дээ. Синклертэй ойлголцсонгүй. За, Баянжаргал Төмөд цэцэг Эрдэнэ Уулган Улаанбаатар клубтэй 2022 онд дасгалжуулагчдын улсын финал авч ирсэн тоглогчид бий. Энэ өдрөд дутуугаа гүйцэгчд үзэн дээ. Энхнарангийн хаалтны ард хуурлаа Мизухо. Ганцын алдаа гарч ирсэн Эрэнийг хамгаалалт. Нарангоогийн довтолгоо Баянжаргалын хамгаалалт дээр тун гоё болсон. Мизухогийн довтолгоо явлаа. Толгой дунжээ. Эрэнэ хаалт хоёр дээр 2021 онд ковидын дараах жилд одоо ямар ч легионер тоглогчгүй лигийн аваргыг авч байлаа, Хоббистыг хожиж авч байлаа. 23-аас 24 оны улиралд хөвсгөл эрчимтэй хамтаар үзэж байлаа. Онцон бөмбөг юм байна. Мизухог довтолгоо явсан, Нарангоогийн хаалтнаас довтолгоо гаргаж оноогоо авсан. Булгаа үлгэр авсан болсон намын хэмжээт ирсэнгүй. Мизухо хоёр дээр дөрөв дээр холболт өгсөн Баянжаргалын довтолгоо хамгаалчлаа. Энхнарангийн давталт. За, дараагийн тоглогчтой. Яг гүйц таталт биш ээ. За, бас л пасгүй очлоо доо. Мизухо татлаа. Төмөд цэцгээр Суланбөг. Эрика гарч явах хэрэгтэй. Ард алхаад явлаа. Аа, ирээ алгасарцаа. Эрика Дакамия. Бүксдгээр улирлыг эхлүүлээд тойргийн тоглолтыг тэргүүлж орж ирсэн. Асакагийн довтолгоо. За. Насан жаргал орж ирэнгүүтээ гартаа тоглосон. Довтолгоо нарыг хамгааллаа. Ахаад Насан жаргалын довтолгоо. Энхнарангийн довтолгоо явсан баригдсангүй. Гартаа зэхэд оноогоо явуулчлаа. Хурлаа дөрөв хурлаа. Эрикагийн Эренагийн хамгаалалт тун гоё болсон, зөрүүлээд гартаа тоглоод оруулсан. Энхнаран торжээ. Торны алдаагаар хүлээсэн чиглэл байна. Давуу талаас төгсгөл хийх боломжтой том дээр байна. Дашизуку. Эрена Хата нэгдүгээр дэмжих Синк дээр довтолгоонд явууллаа. Давалтан дээр. Яа, сүүлийн давалт нь орсонгүй. 25.8 хоёр дахь ээлжийн тоглолтыг эхлэхэд бэлэн болсон. Интернет клубээс багийн тоглогч Анужин мөнгө тоглолтод орууллаа. За, өндөр хаалтны ард туураад тоглолт эхлүүлж байна. Нарангоо. Метр 90-тэй тоглогч. 19 21 оны лигийн шилдэг хамгаалагч Таштавагийн Сусур бүрэлдэхүүнд би олон жил одоо Сэжин клубийн гол толгуур болж явж байгаа хамгаалагч. За, дэлгэр дасгалжуулагч. За, дараагийн тоглолт тусалт довтолгоог болгосон байгаа. Мизухогийн хууралт Эрика хаалт оновчтой өрсөн хамгаалсан 3 араас Асакагийн довтолгоо хаалтыг дутуулсан дундаар гаргацсан. За, арын бэрэн дээр давуу оноо 3-7. Энхнарангийн довтолгоо явсан. 90 албаны голоор оролцсон. 19 он Далан сая дабл болж тоглож лигийн хүрэл медалийн төлөө цуврал тоглолтод Киногоог эсрэг Далан сая дабл болоосоо тоглож ирсэн бол энэ өрөөгөл Анужигийн давлалт. Халин зэ явлаа. Хаалтнаагаар байгаа хаа. Синклер 1992 оны тоглогч. Америк тоглогч байгаа. Метр 90-тэй. Дөрөв довтолгоон дээр хоёрын алгаа явсан. Эрика хуурсан. Мизухог довтолгоо. Довтолгооны талаас хор юм байна. Интернет гоо сорвжээ. За, Шизүкүг бол харж байх хэрэгтэй. Эрикаг бас харж явах хэрэгтэй. Аль ч байр дээр явуулна шүү дээ. Довтолгоогоо ярилцсангүй сул мөгөөр авчлаа. Хилчин тийжи. Баянжаргалын довтолгоо дэлгэсэн мөнгөөр солгоогоор явсан. Энхнарангийн хууралт. Хаалт нарт Мизухогийн хамгаалалт оновчтой Баянжаргалын довтолгоо. Хаяа хаалтны гол орно боллаа. Дундаар алдаад байна. Шизүко хурдаа давуу тал гоё шилжсэн. Анужин дахиад хуралд явуулсан. Баянагийн амгалт. Давуу хэрэгтэй л байна да энэ давлалт. Энхнаран дөрөв холбогдлоо. Аливан зайг нь болохоор явлаа. Гар ширгүүлцээ. Захын албаны гар ширгүүлээд довтоллоо. Өрсөлдөх эрхээ авна. За Олекс хуурах гээд болсонгүй Синклер шууд дарлаа шүү. Орчиж байгаа юм нэг дөрмөг. За дараагийн бөмбөгөн дээр оролцсон. Сумын Вэсийн Нарангаа зөрөөд дарцаа. Бөмбөг үедээ бид опшн шатанд өрсөлдөж байгаа. Алтан чинь 2019 оны лигээс хойш 4 өдрийн дэмжээд энэ жил 15 жилийн оюун хүрээнд дээр лигийн плей-офф руу орж ирсэн байгаа. Ард талхаад Эрик явлаа. Анужингийн хамгаалтнаас гарцсан. За 6 онооны тэргүүлэлтээ хоёр дахь хичээл тоглолтын хожил төрөлтэй хийчин дижи. Инхчингийн довтолгоо сулраад орсон. 3-араас Асакагийн довтолгоо арын довтолгоо орсон. За Асакагийн энэ үеийн арын довтолгоо нь бол жаахан алдаа ихтэй явж та. Насан жаргал давалтыг гүйцэтгэнэ. Я булан руу эргүүлэн довтлоод багийн ахлагч Энхнарын хоёр дахь хүрээний тоглолтын төгсгөл хийх. Хоёр дахь улиралдаа манай тоглож байгаа тоглогч. Баянжаргалын довтолгоо хаалтнаас наргалаа. Баянжаргал. За гол дахиад Инхчин явуулах хэрэгтэй байна. Өмнөх намын довтолгоо бол дажгүй шүү дээ. Инхчин довтолгоо явсан. 2-2 болгоод тэнцвэрлээ. Асакаг довтолгоо Асака дээр дөрөв довтолгоо нь гоё сулраад байх юм да. Анужингийн хаалтаар сулраад орсон. Инхчин довтолгоо явлаа. Хоёрын албаны голоор оруулсан. Эрика Асака гэсэн хоёр Японы тоглогчийн хаалтны дунд хугацаагаар довтолгоо илээ Инхчин. Сэргэж байгаа зэрэг дараас 2 оноо явж байна. Баянжаргалын дөрөв оновчтой араас Мизухогийн довтолгоо. Довтолгоо нэг юм шиг жээ. Довтолгоо нэг нэг алдаагаар хүлээсэн чигээр байна. За Хөвсгөсөн Stars Hobbies маргааш тоглоно. Түмэг бол бас Дахан мог бас маргааш тоглолтоо хийх байртай байна. Өнөөдөр Алтан Барс нэгээс Синклерийн довтолгоо. Синклер дээр хасан Нарангуагийн хаалт ямар гоё мэдрээ төсөрч вэ. Соломбог довтолгооны боломж шүү дээ. Синклерийн довтолгоо явсан. Дахиад Нарангуа хаасан. Плей-офф шатанд бас ашиглаж тоглох ёстой. Мизухо Зүйлт 48 32 хэлчин дижи довтолгоон дээр 16 оноо илүү яван байна. Давалтаас 2 оноотой. Нэгэн давалтын оноо байхгүй. Хаалтан дээр 3. Эрика хуурлаа. Хоёрын алт оновчтой. Асакагийн довтолгоо. Цэрэг довтолгоо нь хоёрын араас Баянжаргалын довтолгоо. Хаалаа хаалт руу зөксөн. Асакагийн довтолгоон дээр байгаа. Өдөр оновчтой Эрика ард алхлаа. Талбай донцсон дорны хэрэгтэй бөмбөг 2-2 эргүүлж байгаа бөмбөг. Эрика давалтыг гүйцэтгэнэ. Синклер дээр холболт өгсөн хуурлаа. Гурван араас Асакагийн довтолгоо омшигсан. Тавын булан руу эргүүлж байна. Эрдэнэ болгоны довтолгоо явлаа. За шувуу руу эргүүлж байгаа довтолгоо энэ удаа оновчгоо. Эрикагийн давлалт. Хагасын гол явлаа. Хаалтан сэвсэн мөнгөн дээр Эрика таацсан төгсөл хийх үү? Энхнаран довтолгоо гараад ирлээ. Багийн ахлагч Энхнаран төгсөлийг хийж байна.